хэлхийг зөрчсөн тохиолдолд 20,000 төгрөгийн мөнгөнд оргуул ногдуулах юм. Нийслэлийн гэр хорооллыг хөгжүүлэх хөрөнгө оруулалтыг дэмжих хөтөлбөр төслийн хүрээнд шинэ дид төв аппликейшнийг иргэдэд танилцууллаа. Иргэд энэхүү гар утасны аппликейшнээс шинэ дид төвийн цаг үеийн мэдээлэл, хороо дүүргийн зохион байгуулах үйл ажиллагааны мэдээлэл болон хог ачлалтын хуваарийг авах юм байна. Мэдээлэл технологиг ашиглан иргэдэд мэдээлэл өгөх, техникийн тусалцаа үзүүлэх, зөвлөх баг болон төсөл хэрэгжүүлэгч нэгжийн төлөөллөлүүд хамтран сэлб дэд төвийн нутаг дэвсгэрт харьяалагдах хороодын хэсгийн ахлагчдад дэд төвийн хөгжил иргэдийн оролцоо уулзалт зохион байгууллаа. Шинээр нэвтрсэн шин дэд төв аппликейшнийг иргэдэд танилцуулж хэрхэн ашиглах, хог ач хуварийн гар утасны аппликейшн ашиглан иргэдэд мэдээлэх талаар зааварчилгаа өгсөн. Энэхүү аппликейшн нь iPhone, Android утсанд суух бөгөөд Play Store болон App Store-ос шин дэд төв нэрээр татаж авах. За манай аппликейшн болохоор ерөнхий хамгийн гол зорилго нь иргэдэд энэ төслийн талаарх мэдээллийг цаг алдаа хөрөх зорилготой байгаа. Энэ хогны мэдээллийг нь болохоор энэ хэсгийн хариуцсан ахлагч нар нь оруулдаг. Тэгээ бид нар өнөөдөр энэ уулзалтанд нэрлэхээр хэсгийн ахлагч нарт нь яаж тэр хогныхоо хог ач хуварийнхаа мэдээллийг оруулах уу? Тэгээд хариуцсан гудамныхаа иргэдэд яаж мэдээлэл түгэх үү гэсэн энэ талаар энэ сургалтыг ороод дууслаа. Шилд төвийн хэмжээнд ажиллаж байгаа хэсгийн ахлагчид цуглардсан байна. За тэгэхээр хэсгийн ахлагч нартаа төслийн явцын мэдээлэл, за хог ачлалтын хуваар хэрхэн оруулах вэ? Иргэдэд ямар мэдээллийг одоо хүргэх үү? Мөн одоо иргэдийн бүлгийг байгуулах ач холбогдол иргэд яагаад хамтрах ёстой юм бэ гэсэн чиглэлээр мөн хот төлөвлөлтийн чиглэлийн мэдээллүүдийг бид нэг зорилготой. Иргэд тус аппликейшнаас шинэ дэд төвийн талаар цаг үеийн мэдээллийг авах, хороо дүүргийн зохион байгуулах үйл ажиллагааны талаар мэдээллийг авах, хог ачлалын хуваар болон цахимлал авахын тухай мэдээллийг авах боломжтой байна. Хөгжил ирж байгаа бид нэр хооч үед бас энд бас одоо үр хөвгт сайн сайхныхаа төлөө тэгээд одоо аль болох яг хямд зарим хүмүүс бол хямд хөгч юм л гэхээ зарим нь өгөхгүй л гэхийн тэгээд яг үр хөвгтүүдийнхээ сайн сайхныхаа төлөө тэгээд одоо бид нэр өгчлэн хүмүүс аягүй их өгсөн хашаага бүгд одоо чөлөөлсөн одоо зам явахд бэлэн болсон одоо нэг өвөглийн цаг болоод зогсчиход байгаа төс зэвэр бохир нүс нь явчихсан халуун гүйт нь явчихсан өнөөдөр энэ сэлэв төслийн талаар бид нарт мэдээлэл өгч байна. Дээрээс нь 2 дугаарт бид нэг одоо хороо гудамынхаа хогны ачлалтын цагийн хуваарийг хэрхэн яаж хийх вэ? Аппликейшн дээр тулгуурлаж иргэдэд хэрхэн яаж хүргэх вэ гэдэг мэдээлэл авч байна. Төслийн хүрээнд хийж байгаа бүтээн байгуулалтын ажлууд гар хүр дүнгийн талаар дэлгэрэнгүй мэдээлэл өгч, дэд төвийн хөгжил иргэд хэрхэн оролцох талаар санал солилцдог. Цаашид төслийн хүрээнд олон төрлийн ажлууд хийгдэнэ. Энэ удаагийн уулзалтын үр дүн иргэдийн оролцоо, хяналт дэмжлэг улам нэмэгдэж, дэд бүтцийн бүтээн байгуулалтын үр шимийг хүртэнэ гэж зохион байгуулагчид үзэж байна.